Олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах та хуулийн төслийг бол өнөөдөр бас тал талаас нь хилцэж янз бүрийн байр суурь илэрхийлж байна. За Монгол улсын үндсэн хуулиар бол Монгол улсын иргэн үгээр хэлэх үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхтэй. За түүнээс гадна олон нийтийн сүлжээ гэдэг бол мэдээлэл авах, мэдээлэл өгөх нэг талбар. А түүнээс гадна олон нийтийн сүлжээ бол хүн хоорондын харилцааны хэрэгсэл. За энэ утгаараа бол эрхчлөө нь бол одоо хамигдах ёсгүй гэж ойлгож байгаа. За нөгөө талаас нь бас илэрхийлж болно. Тухайлбал Евроаз олон улсын байгууллагаас 2023 оны олон нийтийн төрөлдөлд оруулах хамгийн хүчтэй зэвсгэр хиймэл оюуханд түшгэлсэн ийм нийгмийн сүлжээний асуудлаа гэдэг бас тодорхойлцсон байна. Улс орнууд бол энэ кибер аюулгүй байдал чиглэлд бол нэлээд ингээ анхаарал хандуулж байна. Гэхдээ бид нар энийг аль аль талаас нь авч үзэх ёстой. Ялангуяа хэвлэл мэдээллийн хэрэгслийн чөлөөт байдал, редакцийн бие даасан байдал руу халдсан контент нь нөлөөлөх гэсэн ямар нэгэн ийм орлого байж огт тарахгүй. Яагаад нийгэмд хэвлэл мэдээллийн хэрэгслийн дунд ийм ойлголт бий болчихоо? За би учир сайд бол бүх зүйлээ тайлбарчлаа. Би хүний эрхийн үндэсний комисс хамгийн сүүлд нь энэ хуулийн хэрэгжилтэн дээр хяналт тавих, за зөрчлийг нь арилгах үүрэг бол би хүний эрхийн үндэсний комисс дээр ирнэ гэж бодож байгаа. Яагад гэвэл юу нэрсээ цэвэр хүний эрхийн асуудал хөндөгдөж байгаа хуулийн төсөл. Хун дарга та энэ дээр ингээ хариулт өгөөч. Хэрэг бид нар энэ хуулийн төслийг ингээд баталчих юм бол хэвлэл мэдээллийн хэрэгсэл болон ард иргэдийн үндсэн хуулиар олгогдсон үг хэлэх үзэл бодлоо чөлөөлөх эрхэнд ямар нэгэн халдсан хязгаарласан зүйл байна уу? За өчигдөр бид нар 6-гийн 1-дэр ярилцсан. За үүнийг өнөөдөр засаж залруулаад ороод ирье гэсэн. Эрхэнбаатар дэд сайдаас би бас энэ чигт хариулт авмаар байна. Та нар маань ямар өөрчлөлт хийсэн бэ? Өчигдөр бас хэвлэл мэдээллийн хэрэгслийн зүгээр нэг энэ асуудлаар яриагүй байхаа. Зөрчилтэй контентын тухай яриад байгаа юм. Контентыг хэн зөрчилтэй, хэн зөрчилгүй гэдгийг бас хин нэгэн дуртай хүн бас тодорхойлохгүй. А бүхэлд нь бол би ямар байр суурьтай байна вэ гэвэл үнэхээр өнөөдөр бол энэ хуулиар юу хийх гэж байна гэвэл хуурамч хаягаар нэр нүүргүй одоо нийтийн сүлжээнд оролцож байгаа байдлыг зогсооё. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлье. Хүний гүтгэнд оромжилдог, гэмт хэрэг дурайлан дууддаг, нийгмийн эмх замраагүй байдал үүсэх гэсэн альва оролдоход одоо хуулийн хүрээнд хязгаарлал тавьж байна гэж ойлгож байгаа болохоос хүний эрхийг хязгаарлалсан ийм зүйл байхгүй гэдэгт одоо итгээд дэмжих гээ сууж байгаа. Хэрэ энэ дээр одоо би хүний эрхийн үндэсний комиссаас баталгаа авмаар байна. Хэвлэл мэдээллийн хэрэгслийн үйл ажиллагаанд ямар нэгэн хязгаарлалт байх уу? А хүн өөрийнхөө биеэр үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх тэр боломж нь нээлттэй байгаа юу? Энийг нэг та бүхнээс хариулт аваад дараа нь тодорхойлгоо хийе. За учруулсаа тэгэл хэлж байгаа. Чинүүд. За санг гэрэл гүшүүнд баярлалаа. Би асуултанд хариулъя. Хэвлэл мэдээллийн байгууллагуудаа би сэтгүүлч нартай нээлттэй уулзалт хийсэн. Бүгдийг нь өрссөн. Та бүхэн саналаа хэлээч гэж одоо уулзалт хийсэн. Тэр үеэр бас яг энэ асуултуудыг асуужсэн. Би өөрөө ч гэсэн хэвлэл мэдээллийн салбарт бас ажиллаж ирсэн. Хэвлэл мэдээллийн энэ хэвлэлийн эрх чөлөөг асар их хүндэтгэж явдаг хүн. Олон миний найз нөхөд хэвлэл мэдээллийн салбарт сэтгэл зүтгэл гаргаж ажиллаж байгаа. Тийм учраас хэвлэл мэдээллийг маань харна. Энэ нэг хуурамч аккаунтууд гэдэг байгаа нөхдүүд үйл ажиллагаагаа явуулах нэр үндийг нь унагчих вэ гэдгээс би эмзэгэлдэг. Маш том редакцтай үйл ажиллагаа явуулдаг, үнсэлтэй, баримттай мэдээлэл төвшүүлээд нийгэм тавьдаг, ерэн сурвалжилт. Энэ сэтгүүлч нарын ачаар бид олон асуудлыг төр шийдэж чадж байгаа. Энэ бол тэдний гавья. Тийм ч учраас тэр бол дөрөвдөг засаглал. Тийм учраас өнөөдөр хэвлэл мэдээллийн эрх чөлөөний энэ хувь огт алдаж болохгүй. Тийм учраас зөрчилтөө контент гэдэг дээрээ бүр ингээ ялгаа бичсэн. Энэ зөрчилтөө контент гэдэг чинь би ингээд нэг тавьчаад байгаа юм биш. Энэ олон нийтийн үйлчлэгээ үзүүлэгч нарын тавигдаг community стандарт. Угаасаа Facebook бидэнтэй бидэнгүү цахим гадуурхлыг зөвшөөрдөггүй. Угаасаа бидэнтэй бидэнгүү хуурамч аккаунтыг цэгцлэх зорилт тавь хиймэл оюу ухаанаар 1.56 тэрбум аккаунтыг устгачих өмнө жилийн дотор. Хиймэл оюу ухаан ажилуулад. А тэдний үгдүү гэхээр та нар ингээ хууль эрх зүйн орчин тодорхойгүй учраас бид нар бол Монгол хэлтэй хүн хүртэл аваад ажилуулад эн чинь үнэхээр садар самууны сурталчсан байноуг үгүй дээр хязгаарлалт тавьдаг. Энийг та нартаа та нарыг бид нар хийж байгаа гэж. Тэгэхээр зөрчилтөө контент дотор ингээ англиа үдчихээр энэс бусна хамаарахгүй. А энэ хилцүүлгийн офцод бол гишүүд бас санал гаргаж ирсэн. Гүтгэх, доромжлох байвал яасан бэ?
үгүй энэ улс төрчдийг хамгаалсан хууль биш ээ. Энэ бол ирээдүйн хожид хамгаалсан хууль. Тийм учраас гүтгэх доромжлох гэдэг шийдэж болохгүй ийм залт хэрэггүй. Наа чи угаасаа эрүүгийн хуулиар зөрчлийн хуулиар явж байгаамаа. Гээд энд гүтгэх доромжлох бүр нэг үг үсэгч тавиаггүй. Ерөөсөө тэр цахим сүлжээг ашиглаад залхахыг завдаад байгаа үйлдэлийг зогсоохгүй бол хохирол учирчдаг. Жишээ нь сайн шүүхэн шийдэгцэн хэрэг харсан те 22 тэрбум доллар 22 мянган долларын нэг сүлд хэрэг гарцсан. Нүцгэн зургийг нь явуул шантажилж агаад хүүхдээс тэгсэр байгаа энэ зургийг чинь тавина уу гэсээр байгаад нөгөө хүүхд нь ээж аавааса мөнгөний авч өгсөөр байгаад 20 гаруй мянган доллар төрсөн. Ингээ сууж. Эцэг эхчүүд гэртээ оройд ирэхэд хүүхд нь гар утсаа оролдоод компьютер оролдоод юу хийгээд сууж байгааг мэдэж байна. Тэр байтугай эн чи одоо метаверс гээд мета ертөнц амьдарч ш. Амьдарч ш тийм хүүхдүүд. Энэ орчин цагцсан өөр ертөнцид амьдарч ш. Өөр ертөнцид. Та бид нэр энд ингээд нэг юм яриад сууж байхад энэ ертөнц чи өөр. Тэгээд нэг хитэн хүн ингээд нийгмиг жолоодод буруу зүгүү юм руу татаад нэг хуулийн үг үсгийг нь гаргаж ирэнгүүтээ мушгин гоовлаад ингээд буруу тайлбарлаад тэгээд учирлал энд нэг нийгмийн дайсан болох гэдэг юм ш. Хэвлийхэндээ би хэлээ. Та нарыг би нэг үг үсгээрч энэ хуйланд хориглоогүй шүү. Нэг үг хариуцлагатай хэл. Харин олон нийтэд харилцах нэгжийг энэ хуйл батлагдлаа бол би шууд нээлттэй сонгож шалруулна гэж бодчих. Хэвлэлийнхний төлөөлөл нь оруулж, хүн эрхийн комиссыг оруулж, сүр хүчнүүдийн намуудаас оруулж, улс төрийн намын төлөөлөл нь оруулж. Гэхдээ мэдлэг чадвартай хүмүүсийг оруулж, өөрсдөө сонгож шалруулаад сонгоч. Тэгээд та нар маань харилц. Ингээл нээлттэйгээр л асуудал тандыг гэж. Тэгээд тэр хүмүүс бас гуугалаад байсан учраас тэр 6-гийн 3 дээр тэр чинь уг нь нийтийн албан тушаалтны хувийн мэдээллийг зөвшөөрлгүйгээр ашиглахыг хориглоно гэсэн үг шүү дээ. Хуулийн дээр хувийн мэдээлэл хамгаалгуул тэгж байдаг. Одоо энийг бол яг хэлцүүлгийн явцад давхар хуулиар зохицуулагдж байгаа учраас хасаад ороод ингэж ирдсэн. Тэгээ ер нь бол хариуцлагатай хууль бас. За Архан Баяр 82. За Сарын гэрэл гүшүүний асуултанд хариулъя. Эрхэн Баатар, Жагал Цэнгэлийн Эрхэн Баатар захин үйлс хаалцаад байна. Хуулийн төслийн 6-гийн 1-д одоо зөрчилтэй контент гэсэн агуулгатай ол зохицуулт болох энэ зөрчлөө контентыг ялгаж өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл энэ ялгалт хийгдгээс өмнө буюу одоо энэ хууль батлагдахаас өмнө бол ямар нэгэн байдлаар ийм хууль заасан үндслээр тодорхой үстдгийг цензуртаа авдаг ийм их зүй орчин блогт байгаагүй. Өөрөөр хэлбэл хэн нэгэн одоо албан тушаалтан өөр таалагдахгүй байгаа зүйлээ устгуулыг л ингээл хандаад явж ирсэн. Тэгэхээр энэ тодорхой зохицуулт бий болсноор бол одоо тодорхой одоо үндслээр л хандана. Дур зоргийн шинжтэй, тийм субъектив шинжтэй хүсэлтүүдийг огт авахгүй. За энэ хууль боловсруулах явцад бол хэд хэдэн томьёолууд дээр ярилцж байгаа 6-гийн 1-ийг нэлээ өргөн үүрэгтэй томьёолж орж ирсэн. За үүнд бол одоо төрийн бэлэг тэмдэг, үндэсний өв соёл, зан заншил болох болон түүх соёлын үнэт зүйлийг хутаанд оромжилсан гэдэг агуулга тухайн контентод байвал энэ контентийг одоо зөрчлөө контент тооцохоор оруулж ирсэн. А улсын хурлын гишүүд болоод байнгын хорооны бүрэн эрхийн хүрээнд бол тодорхой санал гараад Монгол улсын төрийн бэлэг тэмдэг гэдэг энэ заалтанд л үлдсэн байна. За түүх үндэсний өв соёл зан заншилтай холбоотой хутаанд оромжилсан хэсэг бол ингээ хасагдаад авчихсан байж байгаа. Уг нь бол хамгаалалтын байх ёстой гэж ингэж боловсруулж оруулж ирсэн. За 6-гийн 1-ийн 3 дээр тодорхой зөрчлөлтөөс мөн дурдсан. Үүнээс бол занл хийх гэдэг үйлдэлийг нь занл хийсэн гэсэн үйлдэлийг нь бол үлдээгээд гүтгэх доромжлох асуудал нь эрүүгийн болоод зөрчлөө хуулиар томьёологдгоо гэдэг үүднээс бол хасцсан байгаа. За мөн одоо зөрчлөө контент гэдэг агуулгыг тодорхойлохдоо Facebook болоод Германы хуулийн эрх зүй хуулиар бол хэд хэдэн асуудлыг анхаардаг. Нэгдүгээрт агуулга одоо түрүүн одоо 6-гийн 1-ийн 1-дэр дурдээд байгаа агуулга. За мөн 6-гийн 2-дэр дурдээд байгаа зорилгын нэг хардаг гэж. Тэгээ зорилгын харах хүрээнд бол тэр одоо мэдээллийг зориудаар зохион байгуулалтаар түгээж гин үгүй юу? Тодорхой хэн нэгнийг одоо ялварлан гадуурх зорилттой чиглэж зорилготой явж гин үгүй юу? За эдийн засгт учруулах болоод хүний эрх ашиг сонирхлыг хөндөх нийгэмд болоод үзүүлж байгаа сөрөг нөлөөллийг анхаарч тооцсны үндсэндэр бол одоо сөрөг агуулгатай контент гэж зөрчлөө контент гэж ингэ тодорхойлж шалгадаг. Тэгээ энэ зохицуултыг бол мөн одоо хуульдаа суулгасан байгаа. А 6-гийн 2-ийн 1-дэр нийтсэн хэрлэгч олон нийтийн сүлжээнд их нөлөө бүхий байдлыг
харгалзаж үзнэ гэсэн заалтыг бол хэлцүүлэг явц бол хасах санал гараад өнөөдөр бол санал хураатах бах. Энэ яагаад ийм заалт орж ирсэн бэ гэхээр энгийн иргэний үйлс бодлоо хэлж байгаа байдал хор нөлөө за олон дагагчтай гэдэг юм уус төш олон нийтийн албан тушаалтны хэлж байгаа үйл ажиллагаа хор нөлөө бол харьцангуй өөр байдаг. За эрүүгийн хуулийн концепц дээр ч энэ мөн ялгадаг одоо авч харж үздэг одоо өөрөөр хэлбэл тухайн үний хувийн байдлын өндөрлөх болоод хөнгөрөх нөхцөл байдал гэж үнэлдэг юм хөл хэрэгцүү орчин бол Монголд бол байдаг. Тэгэхээр энэ байдлыг харгалж үзье гэсэн юм заалт байсан. А улсын хурлын гишүүдээс гаргасан сандын үрэнд байнгын ороогоор бол энэ заалтыг бол хасыг гэсэн томилт орж ирсэн. За ингээд 6-гийн 3 бол уг нь маш хэрэгтэй заалт байсан гэж үзэж бид орж ирсэн. Нийтийн албан тушаалтан өдөр тутмын үйл ажиллагаа явуулахдаа хувийн үнийн мэдээлэлтэй байнга харилцаж идэг. Ингээ харилцаж байгаа мэдээлэлээ хин нэг нь ямар нэгэн зорилгоо нийтийн сүлжээнд 50% энэ өөрөө эргээд маш ноцтой үр дагавар үүсгэж их болох эрсдэлтэй гэдэг үүднээс тухайн албан тушаалтны үйлдэлийг нь хоригдж битсэн юм заалт. Зөвөр энэ заалт бол одоо яг томилоор хасагдсан байна. За ийм заалтууд бол хасагдсан байна. За өнөр хэмцний комисс хонд байна. За саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. За хуулийн төсөлтөө өнөөхийн үндэсний комисс их богино хугацаанд танилцсан байгаа. А анхаарах хэвээр хэдэн асуудлууд байсныг бол байгаа. Байсан. За өчигдрийн явцад бол санал солилцох өнөөхийн үндэсний комиссууд тодорхой саналуудыг бол гаргасан. За энэ саналуудыг бол үндэслээд энэ хуулийн төсөлт бол өөрчлөлтүүд орсон гэж харж байна. За хүний эрхийг хамгаалах асуудал бол төрийн үүрэг мөн төр бол энэ үүргээ бодит одоо амьдрал дээр ч тэр цахим орчин дээр хамгаалах юм үүрэг хүлээсэн байгаа. За энэ хүрээндээ бол энэ хуулийг гаргах хэрэгцээ шаардлага байгаа гэдгийг бол ойлгож байна. Өнөөдөр хүний эрхийн үндэсний комисс ирж байгаа. За олон нийтэд одоо ил болж байгаа, бүртгэж байгаа гэмт хэрэгүүдийг харах юм бол бүгд цахим орчинд үйлдэгдэж байна. А энэ дээрээсээ илүү хор уршигийг бол бий болгож байгаа. Энэ бол бодит нөхцөл байдал мөн гэвэл мөн өнөөдөр захим орчинд хүний эрхийг хамгаалах хэрэгцээ шаардлага байгааг бол байгаа. За энэ хэмжээгээр бол хязгаарлалтыг бол тодорхой хэмжээнд тогтоодог. Тэгвэл энэ хүний эрхийг хязгаарлах энэ асуудал бол бас тодорхой хэмжээнд зарим үндслүүдээр бол хийгдэх ёстой. Өөрөөрлөвл хүний бусдын одоо эрх хүний эрх хэрэгчлөө үндэсний аюулгүй байдал гэдэг ийм одоо үндслэр бол хүний эрхийг бол зарим тохиолдолд хязгаарлаж болдог. Ийм одоо олон улсын болон дотоодын ийм дүрм журмууд бол үйлчилж байгаа. За хүний эрхийн үндэсний комиссын зүгээс бол энэ хязгаарлалтуудыг одоо хэрэгжүүлэх энэ процессд нь бол оролцох ийм одоо зохицуултыг бол оруулж өгсөн. Өөрөөр хэлбэл энэ журмд нь бол хүний эрхийн үндэсний комиссын саналыг заавал авч энэ журмыг бол батлах, гаргах дээрэс нь энэ зөрчилтөө контентыг тодорхойлоход бол энэ зөвлөлт бол хүний эрхийн үндэсний комиссын гишүүн орох гэдэг ийм одоо саналууд бол тусгагдаад энэ хуулийн төсөлт бол орсон байгаа гэдэг л. За тоож